Азийн хөгжлийн банк хүртээмжтэй ногоон сэргэлтийн төлөө зүүн Азад гендрийн тэгш байдлыг эрчимжүүлэх төслийг санхүүжүүлэн аялал жуулчлалын салбар дахь эмэгтэй бичил жижиг дунд бизнес эрхлэгчдийг тойрог эдийн засаг, ногоон технологийн чиглэлээр дэмжив. Төслийн хүрээнд цогц үнэлгээ, сургалт, менторийн хөтөлбөр хэрэгжүүлж 16 бизнест тоног төхөөрөмжийн буцалтгүй дэмжлэг үзүүллээ. Тэдгээрийн төлөөлөл болсон 3 бизнес эрхлэгчийн үр дүнтэй танилцъя. Оюутны найз болох Чимэд Цэрэнгийн шинэ хайртайгаа хамтраад 2020 онд Бортод гээд брэндээ үүсгэн байгуулсан. Логогоо эндээ Ил гаргая. ил гаргаад Нуугдмал байжснаас фэйсбүүкээр нэг зар холж харсан. Тэр нь л Азийн хөгжлийн банкны санхүүжилттэй аялал жуулчлал хүнсний салбарын бизнес эрхлэгч эмэгтэйчүүдийн шилдэг ногоон санаачлагч байгуулах төслөөс одоо бид нэр шилдэг 15-д ороод тэр төслийн дагуу бид сургалтанд хамрагдаад дараад нь төсөл бичээд тэгээд төслийн өөртөө хамгаалаад байгаль дэлтэй тэгээд яг юм одоо үйлдвэрлэл явуулдаг гэдгээрээ бол тэмцээн болов гэж харж байгаа. тэгээд шалгарсан төслүүд нь одоо буцалтгүй тусламж өгсөн байдаг юм аа. урьдын шуудай гэдэг чинь маш их хэмжээний ингээд хог болдго юм байна. За тэгээ хоёлаа нэр нь гурилын шуудагаар хоёлаа нэг гууд хийж үзьегээд хоёлаа туршсан. Маш амжилттай болоод ойр тарныхаа хүмүүстээ бас гурилын шуудагаар нь ууд ойж өгөөд нөгөөд бол маань хүнсээ цуглуулгатай хүртэл тэр удаа авч яваад удаа эдэлж ийн хэрэгжилж ийн тойр энийг ерөнхийдөө бас олон нийт түгээвэл зүгээр юм байна гэдэг бас саналуудыг хэлж ийсэн. Хамгийн ихний бүтээл болох одоо эрүүлхэн гээд уут маань гэх юм бол технологийн хувьд ингээд завсаргүй, хэрэгсгүй ч гэдэг юм уу ингээд бусад бүтээгдэхүүнээс ер нь онцлог болж гарч чадсан. Ихтлгийдээ ирээдүйн хойч үедээ ногоон ирээдүйг бэлэглэх юмсан гэсэн зорилгынхаа хүрээнд стандартын дагуу ийм батбог гой зүг болох вэ гэдэг хараа аргачлалыг гаргасан. би өөрөө шинжлэх ухааны технологийн сургуулийн хоолзууч мэргэжлэр жацрагны одоо хальс үрээр баяжуулсан нарийн баяг баяжуулахын сэдвээр судалгааны ажил хийсэн байгаа. Тэгээ энийг одоо амьдрал дээр болгох зорилготойгоор энэ компаниг ингээ байгуулсан. Үүний ерөнхийд маш хэрэгтэй буюу бодис солилцоо дэмжих, ашигтай бактери нэмэгдүүлэх, судасны уян хатан чанарыг сайжруулах гэх юм уу те. Хоол хүнсээрээ одоо эрүүлжих тийм боломжийг олгож байгаа бүтээгдэхүүнийг бий болгохыг зорж байгаа. Өдөр болгон мянган тонн одоо малын өтөг бууц ялгарч байгаа. Энэ өтөг бууц болгоныг бид нэр хөвчлэн ерөнхийдөө бараг 90% нь шууд байгальтай хайж байгаа ашиглаж дийлэхгүй. Гэтэл эднэрийг бол байгальтай хайхгүйгээр зөвхөн цаас биш зөндөө олон төрлийн материал үйлдвэрлэх боломжтой гэж харж байгаа. За манай Red Pepper Studio нь хог хаягдлыг дахин боловсруулад мод тарихгүйгээр Монголдо байгаль дэлтэй цаасыг үйлдвэрлэдэг. За жишээ нь бид нэр аргал болон давны хог хаягдал болон цаасны хог хаягдал зэргийг дахин боловсруулад цаас болгоод за тэгээд нэрийн хуудаас зорилго мандат зэрэг дэмжиж хэвлэлийн үйлчлэг үзүүлж байна. Яг тийм үйлдвэрлэлийн одоо үйл ажиллагаа явуулж байгаа учраас анхны хөрөнгө оруулалт маш ихтэй. Анхны хөрөнгө оруулалтыг босгох бол айгүй хэцүү байсан. Энэ төслийг аваад санхүүжилт авснараа үйлдвэрлэлийн түвшинд явж байгаа ажлын байраа томсгоод тэгээ зах зээлээ бүр томсгоод нэг том шат агсан маш их өр өгөөж өгсөн төсөл гэж бодож байна. Энэ төслийн маань одоо хамгийн гол одоо аавчтай чанар нь бол эмэгтэй бизнес эрхлэгчдийг дэмжиж байгаа. Ингээ хоёрдугаарт энэ буцалтгүй тусламж хэлбэрээр олгож байгаа болохоор тэр маш их таатай хүлээж авсан. Хүртээмжтэй ногоон сэргэлтийн төлөө зүүн Азад гендрийн тэгш байдлыг эрчимжүүлэх бүсийн техник туслалцааны төсөл